Сүүлийн үед их анхаарал татаж, амтай болгоны ярианы сэдэв болоод байгаа метилийн хөх хэмээх бүтээгдэхүүний талаар та дуулсан байх. Тархины үйл ажиллагааг дэмждэг бүтээгдэхүүн. Үүний үр өгөөжийн талаар би бүтэн нэвтрүүлэг хийсэн. Нэвтрүүлгээр би гол нь юу ярьсан бэ гэвэл метилийн хөхөд ноотроп гэх найрлага агуулагддаг бөгөөд тархины үйл ажиллагааг дэмжиж, сэтгэн бодох хурдыг нэмэгдүүлдэг. Энэ болон бусад ашиг тусууд бий. Зах зээл дээр худалдаалагддаг ихэнх метилийн хөх адилхан бүтдэггүй. Live Good харин хамгийн чанартай цэвэр ультра метилийн хөхийг бүтээсэн. Үүнд ямар ч хэрэгцээгүй найрлага ороогүй бөгөөд харин тархины үйл ажиллагааг нэмэгдүүлэгч л орсон. Үүнийг сонгохгүй байхын аргагүй байгаа биз? Хүмүүс эрүүл мэндэд анхаарч хүнсний нэмэлт бүтээгдэхүүн хэрэглэхийг хүсэж байгаа ч хэт үнэтэй болохоор өдөр тутмын амьдралдаа төдийлөн хэвшүүлж чадахгүй байна. Харин Live Good хамгийн өндөр чанартай метилийн хөхийг бусад брэндүүдийн зардагаас тал үнээр нь худалдаж байна. Миний хувьд энэ их чухал. Учир нь би орц найрлага нэгдүгээрт ч гэсэн яаж хөрсөн дээрээ буусан үнээр авах вэ гэдэг асуудал. Тэгэхээр та тархины үйл ажиллагаагаа нэмэгдүүлж, ямагт цэцэн цэлмэг, саруул ухаантай байхыг хүсвэл Live Good-ийн метилийн хөхийг сонгоорой. Танд Live Good-ийн бусад бүтээгдэхүүнүүд ч таалагдана гэдэгт итгэлтэй байна. Сайн чанарын омега уураг гээд бүх төрлийн бүтээгдэхүүн байгаа бөгөөд мөн хэрэглэгчдэд ээлтэй боломжийн үнээр бүтээгдэхүүнээ худалдаалдаг. Та яг одоо livegood.com гэж бичээд метилийн хөхөө худалдаж аваарай..